ороод ирв чи? Одоо шууд нэвтрүүлэг явагдаж байгаа юм л да. Таны хань ижил манай нэвтрүүлэгт оролцож байгаа юм л да. Хин? Эрдэнэ заа. Тэр тэнд юу юу? Уучлаарай, манай нэвтрүүлэг бол шууд нэвтрүүлэг. Тэгээд хань ижлийнх нь хувьд танаас ярилцлага авахаар бид бүхэн танаа гэрт хүрэлцэн ирээд байна л да. За ингээд танаас ярилцлага. Одоо би зураг дээр гарч байгаа. Гарч байгаа, гарч байгаа. Яна чи айгуу сонин барилтаа гарч үгүй юм чи. Ханаас аваад байна? Тэндээс авч байна. Хана байна? Тэнд байна. Өө тэр байна. Сайн байна уу? Монголчуудаа. Яасан? За та ингээд та хандаа хандаж юу гэж хэлмээр байна? Ямар хань? Эрдэнэ заа. Аа, уучлаарай. Уучлаарай монголчуудаа. Би жоохон сандраад байна. Би мөнгө цэцэг байна. Юу ярих вэ? Хань ижлийнхэн талаар бидэнтэй сэтгэлдээ хуваалцаач. Ямар? Эрдэнэ заа. Аа, уучлаарай монголчуудаа. Би Эрдэнэ зааны эхнэр мөнгө цэцэг байна. Эрдэнэ заа нам харж байгаа. Харж байгаа, харж байгаа. Гэртээ ирэлдэх хөөрэй. Хөөхтөө чи өсч өглөө штэ. Чи одоо саун суд тусмал гэртээ ирэлдэ чи. Чи яах гээд байгаа юм бэ чи? Чи яагаад байгаа бэ чи? Уучлаарай муугийн чи одоо ерөөсөө саун массажинд ороогүй манай нэвтрүүлэгт оролцож байгаа л даа. Битгий димийн мэрэ дэмэж чи. Сонин массажсан царайт юм чи яах гээд байгаа юм чи? Та нар уутаад байгаа мэдэж штэ би мэдэж штэ мэдэж штэ мэдэж штэ. Хүн явуул та чи гэр орондоо явуул та. Энэ хэдэн хөвч өсч өглөө ирдэн занаа. Та саунд дор дуусвал гэртээ ирэхгүй юу чи? 7 8 хоног саун массаж тэний явчих юм аа. Эдэн надаас салах нэхэд биш үү? Яах гээд байгаа юм чи гэртээ ирдэ чи? Амаа татчих болоосаа. Амаа маа татах юм байхгүй чи би. Ярих үгээ ярьчих мэдүү яадгийг чи ирээд намайг алан дээр цодороо мэдүү чи яадгийг. За уучлаарай муу. Чи дугаа бай. Яагаад байгаа өмөрөд байгаа юм яагаад байгаа юм? Чи дугаа байгаарэ мэдүү. Чи намайг ийм байхад авцуулсан уу? Чи намайг ямар байхад авцуулсан бэ? Игтэн цагтаа загвар өмсдөг хүүхэн байлаа. Аа за та юу? Тэггүй яадгийг. Аа за. Тэгэхэд Эрдэнэ зам бол зүгээр нэг муу шалдан баянд байсан байхгүй юу? Тийм үстэй чи ичгүй хэлдэ чи. Харин одоо гайгүй болчиход байгаа юм л. Дандаа одоо намайг гайгүй болчихдог гэж байхгүй. Би гайгүй байсан. Нүч хүчигтэй хамраа хазраа бүгдээрээ сайхан байсан мэдүү чи. Чи намайг ямар болгочиход байгаа юм чи? Чи ичгүй би ичгүй шүү мэдүү чи. Та ажил хэргийнхэн талаар ярьж өгөөч би. Чи дугаа чи. Ажил гэж ямар юм яриад байгаа юм? Ногоон хувьсэл. Оо нэг ногоон хөтөлбөр гэж юм уу? Үу, ёстой уучлаарай монголчуудаа телевизээр хандаад хэлчихье. Тэр чинь Ирэнээс төмөс бонж ирдээ шүү. Урд оройн шороонд булчаад маргааш нь Монгол төлөв. За энийг болиг энийг зогсоо. Одоо арай тэнтлээ шүү наач. Өөр хэлэхүүгээ хэлчих юм дөө. Боли молиг айгууд босч ирж байгаа тэрийг. Сүйд болж байгаа. Чи зүгээр сууч, тайван сууч заа миний яриг сонс мэдөө. Чи ирээд намайг алан дэс яад ярих үгээ хэлчихье. Монголчууд намайг уучлаарай. Да чи намайг арай дэндүү байгаа байхгүй юу? Чи бүхэд 10 жил намайг нэг өмдтэй амьдруулж байна. Ичгүй чи нэг хардаа чи. Наач гацчлаа шүү надад болиултаа. Та өөрөө гацгаа шүү дээ. А энийг яа болтой. Наа чи өмд байгаа цаа. Гараад байгаа шүү. Чи өөрийгөө энэ албаар цоорхон өмдөө өмсч намаа миний нэр хүнд унгааж байгаа байхгүй наач. Өөр ийм л байгаа байхгүй юу чи? Оо за. Чи гिचүү байж шүү. Яд нөх тав чи эмхтэй би өөрөө нөхөн шүү дээ тийм биз дээ. Чи энийг хардаа идэн цаа нэг. Уучлаарай. Чи болиултаа шүү. Та суулта яг. Чи ядаж ингэж гацаал та чи ингэж гацаагаад байх юм. Ийм л байгаа байхгүй юу? Аа за. Тэгээд их олон өмдтэй гэдэг би хайгаад болохгүй та нарт авч өгд юм байгаа. Гүү гүү. Та нарт авч өгд юм байгаа. Чи нэрээ ичихгүй би ичихгүй шүү Эрдэнэ занаа. Чи энийг хардаа монголчуудаа хараарай. Монголчуудаа хараарай. Монголчуудаа хараарай. Монголчуудаа хараа. Чи хошоо байдаг чи хошоо. Хараарай монголчуудаа. Хараарай монголчуудаа. Чи дууг нь хаалтаа яа. Дууг нь хаалтаа чи. Хараарай монголчуудаа. Одоо чи ингэ байж байгаа юм хайшин байна. Та байрандаа суултаа. Чи наасаа болиулаа чи. Яагаад вэ чи нэг олон дахин хөдөлгөөн хийгээд байна үгүй яагаад вэ? Гүү гүү гүү. Юу болоод байгаа юм бэ чи? Намайг авч байгаа юу? Авч байгаа авч байгаа. Та ёстой харин эцэг үгүй хэлчих. Чи ичихгүй би ичихгүй дахин дахин хийх юм дөө. Энэ Монгол сайхан ирчүүд эхнэрийгээ яаж харилж байна? Бүсгүйчүүдийг яаж хөндлөж байна? Тийм ээ? Чи намайг яаж харилж байна? Дээд айлын болдоо нам. Уучлаарай буруу ярьчлаа. За баярлалаа эрхэм хүндэт үзэгчдээ. Хатууч гэсэн ханы үг гэдэг бол Эрдэнэ байдаг. Ингээд манай нэвтрүүлэг үргэлж ирж байна. За баярлалаа тэгэхээр сая Эрдэнэ зааны маань гэргий хийдэг ажлынхан талаар нөхрийнхөө юу гэж бодож явдаг талаар та бүхэнтэй хуваалцлаа. Тэгэхээр сэтгэл ямар байна? А гоё байна, гоё байна. За гоё байна. За уучлаарай, энэ яаж байгаа? Миний нэр хүндийг унгаах чалбар та нар иймэрхүү юм хийж байгаа юм тий зохион байгуулалтаа. Та юу яриад байгаа юм? Шууд бодит хүний хувийн эрхийн асуудал гэж байдаг шүү дээ. Энд чинь шууд гарч байгаа бодит бичлэг аа. Яадаг та нар яаж байгаа? Та яагаад байгаа? Чи яаж байгаа чи? Нэвтрүүлэг шууд яваа. Яадаг юм? Айл болгоны хойморт гарч би үжигтэй хүлцээ чамаа хүндлэхгүй байна. Хаа үжигтэй чи юу юм бэ чи? Шаа. Та яагаад байгаа юм бэ? Яадаг өөр хэн орсон яаж? Хариуцлагч энэ тавиад гин юу юм? Энэ дашуул хэзээ ч миний тухай сайн юм ярихгүй заа. Та бодиттой наадах. Энэ үү? Энэ би ажлаас далдсан. Та бодиттой наадах. Миний хүү орсон юм уу те? Тэгсэн. Тэгвэл би хүүгээ гаргая. Энэ бол миний эрхийн асуудал гэж бодож шуушлаарай. Сайн байна аваа. Хайс. Хүн таныхын талаар ярьж байгаатай их баяртай байна. Аваа. Хүүгээ өдий зэрэгтэй өсгөж хүний дайтай болгосонд аваа. Хүн танд баярлалаа гэж хэлмээр. Аваа. Энэ миний найз өхөө. Сайхан хөөрхөн охин байж шүү. Өвөр хангай аймгийнх. Бүр нэг нутгийнхаа ухаантай миний хүү. Аваа. Аваа. Би бас хайртай. Хүн танд аа. Яр миний хүү. Нэг юм хэлмээр байна аваа. Аваа. Бид хоёр нэг эцгийн хүүхдүүд юм байна аваа. Та зүгээр үү? Уучлаарай. Эрдэнэ цаг байна. Эрдэнэ цаг. Яаж байгаа яаж байгаа? Яаж байгаа? Яаж байгаа бэ чи? Яаж байгаа бэ? Юу болж байгаа бэ чи? Яаж байгаа бэ та? Чи яаж байгаа? Та яаж байгаа? Ийм нэвтрүүлэг гэж ямар бэ? Юу сүг шууд гарч байгаа. Гой та нар энийг. Та студ дотор байна хөөе. Хөөе миний ханя. Хөөе ханя. Яасан бэ? Ямар муухай юм. Яагаад байгаа чи? Яагаад байгаа? Яагаад байгаа? Та харин яагаад байгаа? Нэвтрүүлэг шууд гарч байгаа. Яадаг гарч байгаа юм яаж байгаа юм? Энд чи манай асуудал, манай гэр бүлийн асуудал. Та нар ямар юу даа энийг гэдэг та нар. Бүгд тэр адилхан байж яагаад байгаа та нар? Яагаад байгаа та нар? Уучлаарай үзэгч. Бид энэхүү нэвтрүүлгээрээ ямар нэгэн хүний мууг үзгэсэнгүй. Гагцхүү бид инээсэн болгон найз биш. Ууралсан болгон найсан биш ээ гэдгийг ойлгох гэсэн. Баярлалаа үзэгчдээ.